Шууд нэгэнд аваад аваргыг бас дарж болж байна, арчлагч дарж болж штэ тий. Гал гарсан олон сайхан барилдаанд болох байхаа. Хэнтэй ч таарахад би бэлэн. Бусад төрөлхтнүүд маань бүгд л ер нь хүчтэй. Гарны хатгалтаас чинь мэдэгдэж чинь ер нь бол нэлээд ширүүн болох нь. Мэдлэг үзэрсэн энэ жил. Тэгэхээр одоо түрүүлэхийн төлөө барилдана. Тэгэлгүй яах вэ? Ийм сэтгэл зүгээр л очиж барилдана даа. За баярлалаа. 29-нд уулзъя. Алба амгалан биз. За амгалан байна. За. За бид нар чи одоо бэлтгэл мэлтгэлээ базааж гинүү чи баазар дөхөөд нь шүү дээ бест базаа. <laughs> Бэлтгэлээ базаалгүй яах вэ? Хажуугаар нь бас ажил хонороо албаа хийгээд тэг явж байна. Би ч өгн өөрийгөө овоо бэлтээ гэж бодсон юм шүү дээ. Аргагүй миний аргагүй юм байна. За 2024 оны бест баазар хамгийн анхны бест базарт түрүүлсэн. За энэ бол тун эвгүй барь. За тэгнэ. Татаа тавирдсан да. За тэгнэ. Тэгэхээр баазраар үзэлцсэн гэдэг юм ямар юм бэ? Бид нар чинь мэдээж улсын султангууд амлаал тий аманд яваад барилддаг. Гэхдээ нэг тийм арай өвөрмөц гэх юм уу. Ер нь бол тийм л байсан тий. Тийм нэг арай шинэлэг тийм гоё л байсан. За харин зүүн дахиад баруун талдаа мөшгөд тонгороод авчихлаа. Энэ баазар гэдэг анхны тийм сайхан сонирхолтой сорлого барилдаан болсон. Үнэхээр бас сонирхолтой. Бас над ч гэсэн хүлээлттэй байсан. За. Яг дарахад яг хэнтэй таарах бол гээл. За манай Зоригт харцгааг бас одоо Best Буйдан компаниас анхаарлуулж барилдаж ирсэн гэдгийг хүн бүхэн мэдж байгаа. Тэгээд ийм сайхан одоо бүхэл дэлхтэй компани. За Зоригт харцгаа баазар даръя. Ёндоо. Булган аймгийн олон улсын харьяа элчин спортын хорооны бүх Монгол улсын начны төрлийн Сумъяабат. Гар татаа зүүн хөлдөнд суугаа тэрүүхэнд нь давуулж гуйдсан юм байна. Давуулж гуйдлагын Тэр араа баруун хөл тэнд жийгээд толгоогоо дотогш нь татаад эргүүлж Зоригт Баатар. Тэр чи бас дарахад нэгийн даваан ч сумын зантай таарч болно, үзүүр түрүү сумын зантай таарч болох тийм тэр хүлээлттэй барилдаас. Үнэхээр бас сэтгэл догдлуулсан гоё барилдаан болсон шүү тэр. За Зоригт Баатар харцгаа нэгэнтээ мушгаа донгорцоо. Мушгаа донгорчлоо доо. Хэнд амлагдахаа ч мэдэхгүй, хэнийг амлахаа ч мэдэхгүй байх юм. Ямар шоу мэдрэмж байсан бэ? Ер нь анхны тохиолдол шүү дээ энэ бол. Баазар дарах мөчт бас эвгүй. Тэр нөгөө entertainment ингээл айгуу гоё хүмүүс ингээл битүү үзээл. Бид нар чинь урд нь болохоор зүгээр ингээл тэр тэрнтэй шүү гэл ингээд зарлж гардаг. Одоо энэ хавьцаад харах юм байна гэдээ бас бодно шүү дээ бид нар ч бас тий. Энэ үдээр ард бас ингээд юм ума бэлдэнэ тий. Ингээд энэ чинь бас ингэдэг болохоор гэдэг. А бааз руу шууд дараал тэр хүнтэй гээд шууд гарч байгаа юм чинь. Зоригоороо. Чадвараараа. Тий. Эргээд Тэгээд ухаанаараа хоорондоо таарлаа гээл тий. Энэ барилдаан маань шал өөр болсон. Тэрийгээр их онцлог. Тэгээд их хүлээлттэй их гоё л барилдаан болдог та. Одоо эсэн ухарж байгаа юм дээр за тэгээд дагуулаад тонгорц. За энэ бол уран юм аа. Үнэхээр гоёхон тонгорчтой. Өөрийн барилдаан таардаг таардаг хамаагүй дараа тэр сонголт явуулаар сонирхолтой гоё шинэлэг барилдаан болсон. Тэнгэрлийн хувьд бол ер нь энэ жил харин бэлтгэл сургуульд их сайн. За зүүн талд байна гэж харагдаад. За тэр цуг сөхөөд шилжүүлээд урагш нь шууд нэгийн даваанд аваргыг бас дарж болж байна, арчлагч дарж болж штэ тий. Хүүний хүлээлт үүсгэсэн тийм. За та тэр Отгонтөгс ямар За ёстой ямар гоё мордоо байна сая зүгээр зүтгээ тэр зоригтой шийдэмгий очиж мордож байгаа. Цол нэмэхээр бяр нэмнэ гэдэг үнэн байна уу? Аа үнэн байл. За лүсэн дээрээс татаад баруун талд нь онголоо цацаж гаргаж ирээд үнэхээр гүйцээжтэй аймгийн Арслан саруул. Тэр цол бярандаа эзэн байна гэдэг гүм хариуцлага юм бас. Тий, хариуцлага. Тэр бол маш том хариуцлага. Энэ цолыг авч явна гэдэг бас хариуцлага. 2024 оны Best Базарт шүүгэрсэн. Тий. Тухайн үед аймаг арслан цолтой байсан. Тэгсэн. Тэгээд тэрний дараа наадмаар тунаатай начин болсон. Тэгсэн. Бас сайхан барилдаан болсон шүү. За элэг үсний барьцад бол сая хүрсэн юм байна. Эндээс л За тэгсэн байгаа баруун тохой тохой сөхөж авирдсан юм байна тий. Байна да. Урам эхийн шагнал дээр хэр үзэлцсэн гэж бодож байна. А тэр чинь даваа болгон дээр өгөгдсөн уран барилдааны шагнал. Тэр бас их гоё сонирхолтой юм билээ тий. Бас ингээд. Бас уран хийчихвэл бас шагнал авчих гээд тий. Тий. За, алсын шуудгийг авсан шүү дээ. За, жоохон суусыгаас хичээд аваа. За, тэгнэ. Гэхдээ бас хэтэрхий уран барилдана гэдээ бас уран юм хийж чад бас унаж болно, эрсдэл. Гэхдээ яг тэн дээр яг тийм уран юм хийж хаяна гэж бас бодохгүй л дээ. Тухайн үеийн барилдааныхаа онцлогоос барилдааныхаа юунаас л хийж байгаа. За, зүүн хөлийн навцсан тэрнээ суулгачнаа. Харцаа багш маань бас Батыг хоёр аймд маань миний аймдаа байгаа хоёлаа манай аймдаа дээр очиж бохиолно гал. Тэгэл Бэст модонгийнхаа хотоор очиж болж эхэлсэн шүү дээ. Тэр бас бужигнуулж эхэлсэн дээ. Тэр бас тэгээд үзэл эхэлсэн дээ. Нэг хэсэг ч одоо бестийн зоргоо гэж шиг нэртэлсэн байна нэг хэсэг. Бест зоргоо. Одоо ч цахилгаан зоргоо болж таа. Цахилгаан зоргоо болж. Хэнтэй ч таарахад би бэлэн. Би барилдахад бэлэн гэдгээ ийм сэтгэл зүгээр л одоо очиж барилдана даа. Баазраа дараал очиж барилдана. За, Баазар ёндоотой холтугай. За, баярлалаа. Хүчтэй холтугай. Энэ жилийн Best Баазарын баазарт нь барилдаанд амжилт хүсье. Та баяртай байгаарай. За, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. 29-нд уулзъя. Тэгээд нийт Монгол түмнээ Best буйдангийн маань зохион байгуулж байгаа Best Баазар барилдааныг хүрэлцэн ирж үзээрэй гэж уриалмаар байна. Баярлалаа. Тэнд бас гал гарсан олон сайхан барилдаанд болох байхаа. Гараас чи гарны хатгалтаас чи мэдэгдэж чинь ер нь бол нэлээд ширүүн болох нь. За, баярлалаа. Гэртэй холтугай. За. Амгалан байх болтугай. За, Элийн тэнгэр цэлмэг байх болтугай. За, баярлалаа. За, баярлалаа. За. Шилдэг 64 бөх маань ямар нэгэн ам авахгүй, ямар нэгэн оноолт байхгүй. Зөвхөн хэн хэнтэйгээ барилдахыг зөвхөн энэ баазар шийднэ. Нэгийн даваанд аваргууд таарч мэднэ, заанууд таарч мэднэ. Аз яндогоо мэдэж тэ. 3 сарын 29-нд Бест баазраар уулзцгаая.